Тэр Монгол улсын усны тав газрын хамгаалагч нар унах унаатай болж байна. Цэнгэг усаа хамгаалах үүрэг хүлээж байгаа албан хаагч нарыг хурд хүч сайтай техникээр хангасан байна. Японы ард түмний өцөлтгөө тусламжаар Монгол улсын байгаль орчны салбарт өнөөдөр үнэтэй төрөнг оролт хийж байна. Монгол улсын байгаль орчны усны сав газрын 21-р захиргаанд орчин ширхэг туулах чадвар сайчаа Nissan Patrol Y61-ийг өнөөдөр бичлэж байна. За Монгол орны томоохон гол мөр нуур усыг хамгаалдаг 21 сав газар бий. За тэд машин унааны дутагдалтай хүндхэн нөхцөлд ажиллаж байсан юм. Харин Японы засгийн газраас бүтгүү тусламжаар усны сав газрыг туулах чадвар сайтай Nissan Patrol Y61 машиныг нээхүү өгч байна. За мөн Арангай аймгийн байгаль орчны газар, Орхон Завхан аймгийн цагуур орчны шинжилгээний газар, Өсвөл аймгийн тусгай хамгаалалттай газрын хамгаалтын захиргаа, Улаан Таагийн улсын тусгай хамгаалтын захиргаанд тус мөн авто машиныг алгалаа. Тэгээ бид хүн явчихсан цаг авто машин тоолноор жилд явчихсан усны толгой хийждэг. Мөн одоо усны асуудал байгаа. Газруудаараа одоо цаглгүй очиад ажиллаж шалгалтаа хийж ийм боллоо. Багтын цэнтэр хотгорлоо. Гэр анхудаа ийм сайхан машин очиж байна гэж бод. Ингээд мэдээж энэ нутгийн доонгол нутг усны буян ишгэн энэ нутгийн төлөөл энэ машин явнаа. Ойлтуу байна. За өнөөс гадна Японы засгийн газрын эдийн засгийн нийгмийн хөгжлийг дэмжих хөтөлбөрийн хүрээнд өсгөл нуурын экосистем хамгаалалт зорилгоор хүн эрхцээтэй байгаа техник хэрэгсэл санал төхөөрөмжийг нийлүүлэх юм а. Усны сав газар маань бол ер нь юм байсан. Тэгээд сав газрын хадуудаа гэдэг нь одоо Японы засгийн газар өсөлт тавьж энэ хүү 30 авто машиныг олгож байгаа юм. А бид нар цаашдаа бол цагур орчны шинжилгээний газар дээр анхаарал зайлшгүй шаардлага байна. Аймаг болон дээр байгаа байгаль орчны ажилчдын газар дээр анхаарал зайлшгүй байгаа. За ингээд үргэлжлүүлээд бол тодорхой хэмжээнд бусад тоног төхөөрөмж нөгөө ATV, UTV гэх мэтлэгийн юм тоног төхөөрөмж хамгийн төсөлд бол хэрэгжиж байна гэж ойлгож байна. За энэ удаа байгаль орчны хамгаалагч зорилгоор ийм гоцин авто машиныг хөдөлгөөний өөх ирсэн нь болсон. Тэгээд энэ гоцин машин орон нутгийн бас байгаль хамгаалалт газрууд үрдүнтэй үрүүжтэй ашиглан гэж хэд найдаж байна. За энэ хүү Монгол орны үндэсний ус цэнгэг гол мөрөн нуур усыг хамгаалах үйлсэд Японы засгийн газар ард түмэн төмтө хөрөнгө оруулалт хийлээ. За гол мөрний сав газруудын захиргаа нь 10 гаруй жилийн өмнө байгуулагдсан. Машин тэрэгний дутагдалтай үдийн хүртэл үйл ажиллагаа явуулж ирсэн юм аа.